хийж чадахгүй та нар харах уу? Та нар хардаа ингээ миний хийж YouTube-ийн thumbnail зурагнууд ерөөсөө болдоггүй. Би ингээд нэг юм гайхаад байх юм. Миний ингээд гар хүрсэн юм болгон ингээд fail-дээд байх юм. Ерөөсөө ингээд ахиц гарч өгөхгүй дандаа fail-дэж дуусаад байх. Энэ яг юунд байгаа юм болоо? Зэ манайхаа нөгөө Eleven Labs чинь болгосон шүү. Одоо би энэ чинь ингээд voice clone одоо үүсгэлээ. Одоо энэ чи би одоо өөр тэр voice clone хийх хүнийхээ юуг олох хэрэгтэй байна. Аудиог нь олоод тэгээ би бичлэг таслаад одоо ингээд файлаар ингээ оруулчих. За нөгөө voice clone чинь fail-дсэн шүү. Би яг voice clone-оо үүсгэсэн чинь харин энэ чинь нэг төлбөрийн асуудал гарчаад болтгоо. Уг нь бол картаа холбогдсон, картанд мөнгө байгаад байгаа юм ерөөсөө энэ төлбөрийн асуудал нь ерөөсөө шийдэгддэггүй. Тэгээд одоо би ChatGPT дээр суугаад ямар ямар асуудлууд үүссэн байж болох тэр асуудлуудыг нь одоо би шийдэх гэж сууж байна. Яг үнэнийг хэлэхэд биш үү, би 2 цагаас эхлээд би өнөөдрийн 3 ажил одоо ингээд гаргаж байгаа шүү дээ. Яг үнэнийг хэлэхэд одоо YouTube л одоо биелж байна. Үлдсэн төлөвлөгөөнүүд маань ерөөсөө биелэхгүй байна. Тэгээд яг би яг өнөөдрийг л камерт буулгаж авахгүй, тэрнээс миний өдөр болгон ингээд дандаа ингэж fail-дээд байх юм. Яг энэ контентыг аймар олон хүн үзэхгүй байх. Зүгээр нэг 10 20 хүн үзэх байх. Тэгээд мэдэхгүй. Миний өдөр болгон ингээд заавал ингэж fail-дээд байх юм. Миний гар хүрсэн болгон ингээд fail-дээд. Одоо та нарт би гоё юм үзүүлье гэнгүүт надад үзүүлэх юм ерөөсөө алгадаггүй. Өдөртөө юу хийж байгаа процессоо харуулъя гэнгүүт одоо ямар ч үр дүн байхгүй. Ингээл fail-дээд яваад байх юм. Энийг яагаад байгаа юм болоо мэдэхгүй. Би эсвэл нэг хэдэн өдөр завсарлагаа авах ёстой юм болов уу яах ёстой юм бол. Ингээл fail-дээд л яваад. Яг уу одоо voice clone үүсгэж гэсэн чинь төлбөрийн асуудал өдөржингөө би fail-дэж явж байгаа. Дахиад ингээд энэ асуудал шийднэ гэнгүүт надад үнэхээр эрч хүч алгаа. Тэгээд e-book reel хийх юм бол би надад бол бүр хүч алгадаг. Yeah, that's bye bye. Тэгээд өнөөдөр 2025 оны 10 сарын 25-ны өдөр ингээ fail-члээ. Тэгээд өнөөдөр новшийн өнгөрсөн цэцгэн. Yeah, маргааш дахиад оролдоод үзье. Yeah, болгондоо хэвдлээ..